Хайлан дарга эрхэм гишүүдээ. Төмөр замын тээврийн тухай хууль анх 2007 онд батлагдсан. Өнгөрсөн 16 жилийн хугацаанд төмөр замын салбарт олон өөрчлөлт бий болсон талбаар уг хуулийн төслийг үндсээр нь одоо шинжлэх ийм шаардлага үүссэн. Тухайлах юм бол төмөр замын салбарт өмчийн олон хэлбэр өгөх хуулийн этгээд бий болж хэрэглэгчийн тоо эрс өссөн. 2010 оны байдлаар суур бүтц эзэмшиг 1 байсан бол өдгөө суур эзэмшиг 4, тээвэр дэвч 4, суур бүтц барих огсрох эрх бүхий 253, дагансан болон салбар зам талбай хөдөлбөр үйлдэг 250 аж ахуй 1 болж нэмэгдээд байна. Зөвхөн 2022 онд үндэстний төмөр замын сүлжээний урт 2964 км болж өмнөхөөс 40 орчим хувиар нэмэгдсэн. Тухайлбал Зүүн Баян ханг 5 толгой гашуун сухат 5 толгой Зүүн Баян чиглэлийн 876 км төмөр замын бүтээн байгуулалтын барилгын ажил дуусч төмөр замаар хийх экспортын 2 болон 3 дахь гарцтай болсон. Цааш төмөр замын сүлжээ улам өргөж төлөвтэй байна. Хуулийн шинжилсэн найрамдлын төсөл нийт 11 бүлэг 49 зүйлтэй бөгөөд холбооны бүгднах Герман улс, Оросын холбооны улс, бүгднах Хятад Ард улс, бүгднах Солонгос улс зэрэг орны төмөр замын тээврийн хуулийг харьцуулан судалж боловсруулсан. Хуулийн төслийн гол зорилт нь төмөр замын тээврийн суур бүтцийг шинээр барих, өргөтгөх суур бүтц болон хөдөлбөр үйлдвэрийг өмчлөх, ашиглах, зорчигч ачаа тээвэрлэх, тээврийн аюулгүй байдлыг хангах, ажилтны нийгмийн баталгааг хангахтай холбогдсон харилцааг зохицуулахыг чиглэгдсэн. Хууль батлагдсанаа төмөр замын тээврэлттэй холбоотой суур харилцаа илүү тодорхой, оновчтой зохицуулагдаж, тээврэлтийн үйл ажиллагаанд оролцогчийн төгс оролцоог хангаж, суур бүтц болон хөдөлбөр үйлдвэрийн ашиглалт, засвар үйлчилгээ сайжирч, хөрөнгө оруулалт, тээврийн үр ашиг нэмэгдэх юм а. Төмөр замын ажлын нийгмийн баталгаа сайжирч, тэдний тогтвортой ажил нөхцөл боломж бүрдэж, хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, галтрыгны болон сэлгээний хөдөлгөөнтэй холбоотойгоор ажилтныг эрүүл мэндийн үүднээс хамруулах асуудлыг илүү тодорхой зохицуулнаа. Төмөр замын тээврийн салбарт төрийн бодлого нэгдмэл уялдаг хангах, төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогыг төлөвлөлтөд хэрэгжүүлэх нөхцөл бүрдэх юм а. Түүнчлэн төмөр замын тээврийн сүлжээг өргөжүүлэн олон улсын хамтын ажиллагаа хөгжүүлж, төмөр замын суур бүтц, хөдөлбөр үйлдвэрийн өмчлөл, эзэмшил, ашиглалтын эрх зүйн орчин илүү сайжирч боловсронгуй болно. Олон улс бүс нутаг гадаад орны дэвшил техник технологи эзэмших, инновац нэвтрүүлэх, хөрөнгө оруулалт татах боломж үүрдэж, тээврийн үр ашиг нэмэгдүүлэх чухал ашиглалтаа гэж үзэж байна. Төмөр замын тээврийн тухай хуулийн шинжилсэн найруулга батлагдсанаар төмөр замаар хийх экспорт, импорт, транзит тээврийн хэмжээ нэмэгдэж, төмөр зам дагсан хөгжил хурдсаж, зам тээврийн салбарт шин сэргэлт улам эрчимжих боломж нээгдэнэ гэж үзэж байна. Улсын их хурлын дарга ирэх юм шүү дээ. Төмөр замын тээврийн тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэх та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.